эхний мэдээ. За улсын хурлын нэр хүнд иргэдийн дунд унаж байгаа. Үйл ажиллагаанд нь үргэлж муу үнэлгээг өгч буй гишүүдийн ёс зүй хариуцлагатай холбоотой гэж тайлбарлаж болно. За тиймээс их хурлын гишүүдийг үүрэгт ажилдаа хариуцлагатай ханддаг болгохын тулд улсын хурлын дэгийн тухай хуйланд өөрчлөлт оруулна гэж мэдэгдэж байна. Дэгийн тухай хуйланд улсын хурлын гишүүдийн үүргийг заасан боловч хариуцлагыг орхигдуулсан гэж судлаачид дүгнэлээ. Их хурлын гишүүдийн хариуцлага ёс зүй алдагдсан байдлаас үүдэж парламентийн нэр хүнд унаж иргэдийн дунд төрийн өөр бүтцийг өгүүлэхэд гол нөлөө үзүүлж байна гэж эрх баригчид дүгнэлт хийжээ. За тодорхойлбол парламентийн засаглалтай биш ерөнхийлөгчийн засаглалтай болохыг Сант Марлийн судалгаанд оролцсон нийт иргэдийн 60 гаруй хувь нь үзсэн байна. Тиймээс их хурлын дэгийн хуйланд гишүүдийг хариуцлага тооцох дөрвөн бүлгээр тусах ёстой гэж их хурлын дарга үзэж байна. Санхүүгийн хувьд гишүүдэд бас хариуцлага хүлээлгдэг ийм одоо тогтолцоо нэгдүгээрт бол байгаа юм байна. За хоёрдугаарт бол гишүүний бүрэн эрхийн хугацааг төр хугацаагаар дүртгэлзүүлж энэ хариуцлага ёс зүйг дээшлүүлэх талаар тодорхой шийдвэр гаргадаг ийм туршлага бас байна. За гуравдугаарт бол гишүүдийн оролцоо эрсдлийн байдлыг бол олон нийтэд тодорхой хугацаанд ил тодор одоо зарладаг, хилдэг, сонгогчт нь одоо мэдээлдэг ийм одоо бас арга барил одоо байна. За дөрөвдүгээрт бол энэ ямар нэгэн одоо ёс зүйн хувьд оролцооны хувьд одоо идэвхтэй биш ийм алдаа гаргаж байгаа гишүүдэд гишүүний давуу эрхийн одоо тодорхой хугацаанд бас хязгаарлах, үг хэлүүлэхгүй байх юм уу? Эсвэл одоо тодорхой хилцүүлэг хуралд оролцуулахгүй байх юм уу? Гэх мэтлэнгээр одоо ийм дөрвөн одоо бүлэгт бол энэ гишүүдийг хариуцлагажуулах талаар дэлхийн бусад одоо парламентуудад ашиглаж байгаа хууль эрх зүйн орчныг бол ингэж бүлгэлж авч үзэж босох юм аа гэж ингэж бодож байгаа юм аа. За тэгвэл гишүүний үг хэлэх эрхийг хязгаарлах, хуулийн хилэлцүүлэгт оролцох эрхийг хязгаарлах аргуудыг олон улсад ашигладаг байна. Үүнээс гадна улсын хурлын гишүүд засгийн газрын тогтвортой байдалд нөлөөлдөг. Ингэснээр Монгол улсын засгийн газрын тогтвортой байдал алдагддаг. Тиймээс дэгийн тухай хуулинд засгийн газрын тогтвортой байдлыг хангах дарахлааг суулгаж өгөх ёстой гэж үзэж байна. Хууль санаачлагчид 48 орны парламентийн дэгийн тухай хуулинд судалгаа хийж туршлага болгож байгаа гэж ярьлаа. Одоо ихэд одоо худлаа мэдээлөгч байгаа тохиолдол, за үл ойлголцол бий болсон тохиолдол, одоо хуралдаан даргалагч маань одоо тодорхой хэмжээгээр одоо нэмэлт асуулт асуух одоо хугацааг нэмж өгч одоо энэ үл ойлголцол худлаа мэдээллийг бодиттой болгох, улсын их хурлд үнэн зөв бодиттой мэдээлэх бас бололцоо боломж бүрдүүлэх ийм заалтыг одоо бас оруулж өгье. А мэдээж одоо үнэтэй холбоотойгоор асуултанд бүрэн хариулахгүй болвол үнэн зөв мэдээл өгөхгүй болвол энэ одоо холбогдох албан тушаалын алтанд одоо хариуцлага одоо хүлээлгэх юм үндслийг бас хуулиндаа тусгаж өгье. Ийм байдлаар бас парламенттай хүндэтгэлтэй ханддаг бах ийм одоо тодорхой зохицуултуудыг бас оруулж өгье гэдэг одоо асуултуудыг бас тусгахаар оруулж ирж байгаа. За дараагийн асуудал нь засгийн газрын бас тогтвортой байдлыг хангах талаар бас тодорхой дэгийн хуйланд тодорхой зохицуултыг оруулж өгье гэж бас үзэж байгаа. За энэ хүрээндээ ерөнхийдөө засгийн газрын одоо гишүүний огцруулах асуудлыг улсын хурлын гишүүдийн нийт гишүүдийн олонхийн саналаар шийдвэрлэнэ гэдэг одоо зохицуултыг оруулж өгөх нь зөв юм байна. Тэгэхгүй бол хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн саналаар шийддэг, эсвэл нийт гишүүдийн олонхийн саналаар шийддэг ийм одоо хоёр өөр одоо жишээг бас урд өмнөс хэрэгжиж байсан байна. Энэ одоо бас султал энэ алдааг бас засах нь зөв байх, аль болох засгийн газраас тогтвортой байх үүднээс нийт гишүүдийн олонхийн саналаар огцруулах саналыг шийддэг болё. Өнгөрсөн одоо 7 улсын хурлын 7 бүрэн эрхийн хугацаанд 14 засгийн газар ажилласан байна. 92-оос одоо 2000 хүртэл хугацаанд нэг засгийн газрын бүрэн эрхийн хугацаа 19 сар орчим, 2000-аас 2018-д 28 сар орчим байсныг таавах нь бүгд мэдчихэж байгаа. Үүнтэй холбоотой төрийн бодлого маань тогтворгүй тодорхой биш. Үүнээсээ болоод Монгол улсын одоо төрийн нэр хүнд улсын хурл засгийн газрын одоо төрийн албаагчдын чадамжийн асуудал яригддаг. Тийм болохоор дүгнэлтээ холбоотой асуудлыг бас тодорхой хэмжээгээр мэдээж үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн хүрээнд энэ асуудлаас өшөө илүү тодорхой болно. А үүнээс нь бас дэгийн хуулиндаа нэгэн төд өөрчлөлт оруулж байгаа энэ цаг үед бас энэ асуудлыг бас тусгаад өгч хүн зүг баха гэдэг байдлаас оруулахар төлөвлөж байна. Өнгөрсөн 7 парламентийн хугацаанд 7 засгийн газар ажиллах ёстой байсан. Гэтэл ойролцоогоор 1 парламентийн хугацаанд 2 засгийн газар ажиллаж 14 ерөнхий сайд томилогдсон байна.
Өнөөдөр улсын хурлын гишүүд дэгийн тухай хуулийг хэрхэн ашиглаж, дэг зөрчдөг болохыг их хурлын гишүүн оюун Эрдэнэ тайлбарлсан юм. Гишүүдэд одоо олон нийтийн зүгээс хамгийн их бохимдж байгаа зүйл бол сонгогдчоод хуралдаа суухгүй байна гэдэг. Энэ зүйл бол хамгийн өндөр одоо байна нийгэмд. Нэг үгээрлэл хитгэн хүн одоо нэг 15-аас 20 орчим хүн чуулганы танхимд бидний амьдралын хэм хэмжээг батлаад байна шүү дээ гэдэг. Энэ зүйл дээр бол одоо туйлын сэтгэл хангалуун биш байгаагаа нэгдүгээр илэрхийлж байгаа. Хоёрдугаарт гишүүн хуралдаанаас хоцордог энэ тохиолдол. Одоо тэгээд чуулганы хуралдаан, байнгын хороодын хуралдаан цагтаа эхлэхгүй байж та нар яаж цаг байр гэж биднэрт хэлж чадчих юм бэ? Улсын хурал гэдэг нь өөрөө төр хариуцлага дээрээсээ эхлэх ёстой юм шүү дээ гэдэг ийм одоо том шүүмжлэлийн ийм хоёр дахь давлгаа бас нийгэмд бий болсон байна. За бусад гишүүний өмнөөс хуулаар хоригдчихад байхад санал өгдөг. А одоо бусдын өмнөөс тийм э коноп дарддаг. Энэ асуудлыг одоо бас өөрчлөхгүй болохгүй гэдэг ийм асуудал байна. За нөгөө талаараа хүндтгэн үзэх шалтгаантай хэсэг нь батрагтай бус гадаад томилтоор одоо их явцдаг, өвчтэй гэж зөвөр утсаар хилчдэг. За эсвэл одоо чуулганы хуралдаан эхлүүлчихэд гараа явцдаг. За эсвэл байнгын хорооны хуралдаанд орж ирчээд эрдэнд орчоод ингээд алга болчихдаг. Тэр нь ямар нэгэн байдлаар одоо зохицуулалт олон нийтэд мэдээлэл байдгүй гэдэг дээр бас олон нийт нэлээд тийм бухимдж байгаа илэрхийлж байна. Тэгэхээр энэ бүх зохицуулалтууд үндсэндээ одоо улсын хурлын маань бас нэр хүндтэй холбоотой, гишүүдийн маань нэр хүндтэй холбоотой цаашлаад бүр том агуулгаар нэрвэл Монгол парламентын засгал оршихуу, одоо эс оршихуу гэдэг энэ нийгмийн бас ийм том давлгаа явж байгаа үед энэ нэгэн тухай хуулийг бол бид нар одоо нэгэн тийм хатуу үзэл баримтлаар өөрчлөх гэж үзэх нь бол өөрөө парламентын нэр хүндэд их чухал юм аа. Бас энэ цаг үеийн шаардлага бас байна гэдэг ийм байдлаар бас одоо их хурлын дарагтай бас мөн одоо бям цогт гишүүн битээр бас яриад бас зарим гишүүдтэй төрийн байгуулалтын байнгын орон дээр яриад явж байгаа маа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Эрдэмтэн судлаачид улс төрийн намуудыг хилэлцүүлсний дараа дэгийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл боловсруулагдах юм а. Ингээд их хурлаар хилэлцэгдэн, за улсын хурлын хаврын чуулганаар батлах ёстой хуулийн жагсаалтад багтсан учраас дэггүй гишүүдийг дэгтэй болгох хуулийн төсөл батлагдана гэсэн үг. За өнөөдрийн байдлаар туулгал дагуу 48 тусгай зөвшөөрлийг хууль зөрчиж